Я сум да тукохту, че? Погадачи! Че? Тога! Тога, че си шум, а? Сотри, че! Сотри! Сотри, ете! Я с умом дал такой кто, а? Хуй! Эй, ты хатар стал такой? Чё, ты чё хатар гарч гарч, а дахэд гарх хатар? Эл тэгэж гарэ. Үгүй. Оо, дроп боцло очо очо үй. Машин байна уу? Үгүй. Ганцаархна яриад л гэртээ суугаад ах юм. Миний хүү гарц агаар салхи амсгалж байгаа ордог. Ээж би гармааргүй штэ. Ган бодж юм болж байгаа болчлоо. Ээж би гармааргүй байна аа. Толлоо. Чи 7 хоног гэрээсээ гарсан гоо штэ. Гарцчих тэх үү? Үгүй. Хичээлд явлаа. Тэгээ яваач тий. Фат юм нэгтээ та нэг юм өчтгөө. Бас уу. Тэр та нэмээд нөгөөг нь нэг өчтгөө. Тэг бол миний зүгийн гоод. Юу ч юм хөө. Банчлаа. Ээжэн сайн нэг онлайн шопоос 50,000 төгрөгөөр цамц хайлчлаа. Бас уу. Тэгэд миний хөгийн хөөхтийн 100,000 төгрөг нь орсон байх тий. Тэрнээсээ төлчихөө за. Гэрээ зурагдсан шүү хөө. За би ирнэ. Очлаа. Нэг ганц зэрэг жилээ өгч дөхөө даа. Яах ч юм бол энэ шанд нэг зэрэг үлчлэхээр орох гэж лавлгаа авах гэв. Оо над нэг зэрэг мэг чи нэг цагаар тогтохгүй гэдэг би мэдсэн шүү дээ. За чи юу өнөөдөр бүтэн өндөрчүүл амцаа юм тэхүү. Тэ марааш мөнгөний хүс ажил дээр өндөр бүх ажил амжуулчих цаа байл. За баярлалаа даа. Тэр ажлыг та амжуулчих юм тий. За баярлалаа гүш. Оо дангаа. Менеджер. Мэш татсан байна. Юу яа? Өнөөдрийн өдөрт ашиг бүх уулзалт юмнуудыг цуцал. Би 100 айлаар явах. Би бичвэр өдөрт хэрэгтэй болчихлоо. 100 айлаа. Тийм. Бичвэр юм да. Тийм. Тархаа байлаач та та. Юу гэсэн юм бэ? Бичвэр юм төгөөлт. Гэнэ та. Ийм Mongolian application нар татаад хамаг төр бичвэр юм дээр хөдөлтөж. Оо тийм байна шүү дээ, тий? Татчих. Оо би датаг байна. Оо дарах юм бэ датаг. Юу? Дата мата хэрэггүй л татаа. Аа за. Ард дата. Оо ингээд ингээд татчихсан. Юу орчих юм шүү, тэ? Юу за за. Зөв чи хэрэгтэй юм байна. За тэгвэл өнөөдөр уулзалтууд хэвээр нүлдээ. За яа. Манд шүү. Яманара. Ганцхан өмсчихөж болохгүй. Үгүй ээ. Ээлтэй. Бүтэн нэг жил үргэлжлэж өртөөс өмсөхгүй гэдэг чи юу гэсэн үг юм бэ? Ганцхан өмсчихье л да. Сайн өглөө. Эний чам. Чи хөөх юм аа? Би чам хайраа гэж бодчихо. Хойд өвсөг гүн нээж. Хитүүл яваа. Ишиг махах яах вэ? Тэгээ.